Сайн байцгаана уу? Би DDH-ийн багц төхөөрөмжийг лизингээр олон сар хувааж төлөх боломжтойгоор худалдаж авсан. Ингээ бүгдээрээ хамтдаа unboxing хийж дотор нь юу юу байгааг хамтдаа харцгаая. Мөн антенна хэрхэн тохируулж суурилуулахыг харуулах болно. За, эхлээд таваг маань байна. Дараа нь холбогч кабель. За, ингээд төхөөрөмж маань гарч ирж байна. За, дуран. Цас борооны хамгаалагч дурангийн. За, суурь тахир төмөр. Татлага төмөр маань. За, ингээд тавганы болт суурнууд маань. За, ингээд дагалдах болт хэрэгслүүд маань. За, ингээд эдгээрүүд маань нэг багц болж байна. Антенна угсарч үзүүлье. За, тавганы суурь, энэ тахир төмөр. За, энийгээ барьж байгаад болтороор. Ер нь нэг 12-ийн түлхүүр цэцгэн толгойтой аптек хоёр багтал энэ антенна угсарчих юм байна. Кратц төмрөө хэдүүлээ бэхлэх гэж байна. Кратц төмөр бол энэ суурь төмрийнхаа гадна талаараа орох юм байна. Энэ нь бол дөрвөн болттой, дөрвөн ширхэг болттой. А энийг бол сул боон хамгийн сүүлд дохио орж ирсэн дараа чангалах юм байгаа шүү. Нөгөө кратц тааруулдаг учраас. За, одоо кратц төмрөө боосон байгаа. Одоо хомуучик төмөр нь ийм үү үсэг шиг хэлбэртэй. Энүүгээр орууллаа. Даруулах төмрөө хийдэг гэж байгаа. Энийгээ бас хамгийн сүүлд нь чангална. Эхлээд энэ болтороо хоёр ширхэг байгаа энэ төмөр нь. За, одоо ингээд тавгаа нэг ийм За, тавгаа боо. Тавгаа бол тахир төмөр суурь төмөртэйгөө бол хөдөлгөөнгүй нам бооно. А одоо дурангаа угсарна. За, энэ кабелийн маань бороо шорооноос хамгаалах хамгаалалт нь байж байна. За, энэ дурангийн маань цас борооноос хамгаалах хамгаалалт. За, энийг энэ хотхор талын урагшаагаа харуулах юм байлээ. За, ингээд хоёр ширхэг энэ урт болт цэцгэн толгойтой болтороо дээрэс нь. А энийгээ бол сайтар бөхлөө чангалчихна. За, одоо энэ дээрээ үзүүр дээр нь боогод өгчнөө. Сайн чангалаад өгчих хэрэгтэй. За, ингээд дурангаа тавгтайгаа угсарч сүйрлээд дууслаа. Одоо эцсийн дамжлага буюу сууриа угсарч харуулъя. За, суурь угсрахад гол бүдүүн турба, тахир турба байгаа. Энийхээ хамгийн үзүүрийн хэсэг буюу энэ дээр хоёрхон болт үлдсэн байгаа бид нарт. За, энийг ингээд чангалаад боогоод өчнөө. За, татлах төмрөө энэ тахирынхаа хажууд байгаа. За, энийгээ бол тавагтайгаа боосны дараа чангалах байх аа. За, ингээд антенна бүгдээрээ угсарч дууслаа. Одоо бүгдээрээ дотогшоо орж телевизэртэйгээ төхөөрөмжөө холбон антеннаас дохио яаж орж ирэхийг бөөндөө харцгаая. Ингээд төхөөрөмжний маань баруун хэсэгт смарт картны оролт байгаа. Смарт картныхаа ялцсан хэсгийг доош нь харуулаад сумныхаа дагуу хийж өгнө. За, ингээд төхөөрөмжний маань тэжээлийн утас зүүн талд нь байгаа. Энийг олгоод өгнө. Энэ дээр. Мөн flash холболт байгаа. За, flash холболтоо за HDMI холболтоо задлаад за энэ тэр HDMI холболт байгаа. За ингээд телевизтэйгээ холбох нэ. А ингээд бүгдээрээ төхөөрөмжөө телевизтэйгээ холбочлоо. Одоо хэрхэн ажиллахыг бүгдээрээ харцгаая. За энэ маань тавган антен маань тохиргоо сайн хийгдээгүй болохоор маш бага хувийг зааж байдаг. Тэг хувийг ч зааж болно. А тохиргоо нь хийгдсэний дараа 80 буюу түүнээс дээш хувийг зааж явах юм бол телевизорт маань өөр мэдээлэл дохио ирдэг байна. Ингээ бүгдээрээ гарч тавган антенаа хэрхэн тохируулахыг харцгаая. А ингээд бэлдсэн тавган антенныхаа суурийг тогтоож харуулъя. За суурин дээрээ тавгаа хийж өглөө. Одоо тавгаа хийгээд тавгныхаа болтыг гүц чангалж өгнө. За суурлуулсан тавган дээрээ тогтоосон тавган дээрээ одоо кабелээ холбоё. За ингээд тавгаа ханандаа суурилуулсан байгаа. За ингээд дохио хэрхэн орж ирэх вэ гэвэл одоо энэ таваг маань 90 градусын босоо тэнхлэг дээр байгаа бол 8-аас 10 градусаар гэдийлгэж өгнө. За ингээд дохио орж ирэхгүй байх юм бол баруун тийшээгээ эсвэл зүүн тийшээгээ 1 см орчмоор жоохон хөдөлгөж өгнө. Ингэж хөдөлгөж өгөхдөө 3 секунд орчмын давтамжтайгаар дохио орж иртэл бага багаар хөдөлгөнө гэсэн үг. Баруун тал руугаа дохио орж ирэхгүй болвол буцаагаад урагшин чиглүүлж байгаад урд зүгээсээ зүүн тал руугаа 1 см. За ингээд 3 секунд хүлээнэ. За ингээд дохио орж ирэхгүй байх юм бол дахиад бага зэргээр энэ мэтчилэн. Ингээд манай дохио маань ороод ирлээ. Одоо тийм болохоор суурин дээрээ сул боогдсон болтнуудаа бүгдэнгийг нь сайхан чангалаад өгнө. За ингээд ороод ирлээ. За манай тавган антен маань тохиргоо хийгдсэн байна. Одоо ок товчлуураа дараад хайж дууссаны дараа хүссэн сувгаа үзэхэд бэлэн боллоо. DDH-ийн төхөөрөмжөө холбож дууслаа. Угсрахад хялбар байлаа.